санаас болох залуусаа чи бэлгүүн мэдчилж байна. Энэ удаагийн дугаараа та бүхэндээ би өөх шатаагч гэж юу вэ гэдгийг тайлбарлая гэж бодлоо. Юуны өмнө өөх шатаагч үйлчлэхийн тулд тодорхой хэмжээний шаардлага шаарддаг. Энэ юу вэ гэхээр та нэгдүгээр калорийн балансаа хасахтай гаргах хэрэгтэй. Өөрөөр хэлбэл таны өдөртөө идсэн хоолны калорийн хэмжээ өдөртөө шатааснаас бага байх хэрэгтэй. Тэгжиж та хасах баланстай гарна. Энэ талаар би жингээ нэмэх хасах гэдэг видео хийсэн. Тэрнээс та бас энийг хараарай. Тэгээд тэрнээс гадна өөхөө хайлуулах процесст орохын тулд та кардио дасгал хийх хэрэгтэй. Энэ талаар бас би өөхөө яаж хайлуулах вэ? Турах арга гэсэн тийм видео хийсэн байгаа. Энэ хоёр бол яг өөх шатаагчийг үүрэг гүйцэтгэхэд зориулсан өмнөх шаардлага гэсэн үг. Өөрөөр хэлбэл та бэлтгэл хийж байхдаа уураг ууж иж булчингаа одоо нөгөө ургууллагтай адилхан одоо булчингийн барилгын материал нь уураг байдаг. Тэрнтэй адилхан өөх шатаагчийг ажилуулахын тулд энэ хоёр шаардлагыг та бүрэн хангах хэрэгтэй. Тэгсэн цагт өөх шатаагч маш сайн эрчимтэйгээр ажилладаг гэсэн үг. За тэгээд одоо ингээд та энэ шаардлагуудыг хангаад өөх шатаагчаа ашиглаж эхлэх үед та турах процесс орох буюу одоо жингээ хайж эхэлнэ гэсэн үг. Тэр үедээ та нүүрс ус өөх хоёрыг энерги болгож хувиргаж байгаа. Тэрнээс гадна хэрвээ та жирийн хүнээс одоо бэлтгэл хийх хүмүүс мэдээж бүгдээрээ жирийн хүнээс илүү их булчин тээж явдаг бол тэр нь бас энерги болж хувирах тийм процесс бас бий явагддаг. Тэр нь катаболизм гэж нэрлэгддэг. Тэгэхээр энэ гурван зүйл нь одоо энергийн таны нөөц болж хувирж байгаа гэсэн үг. Одоо өөрөөр хэлбэл машинаар ярих юм бол бензин гэсэн үг. Нүүрс усны хувьд гэх юм бол та өдөртөө тодорхой хэмжээний нүүрс ус одоо калори хасж байгаа ч гэсэн тодорхой хэмжээний нүүрс ус идэж байгаа болохоор нүүрс ус биеийн нүүрс усаа та байнга баг зэрэг дээш доош хэлбэлзүүлнэ. Тэгэхээр энэ бол дуусахгүй байнга байна гэсэн үг. Тэрнээс гадна өөхөө та хайлуулахыг одоо энэ бол бидний нэг гол зорилго. Тэгээд өмнө нь би бас нэг видеон дээр дурдсан хэрвээ та одоо жирийн хүнээс илүү их булчин биендээ тээж явдаг бол та ингээд турах процесс явагдахад хүний тархины програм нь болохоор бага булчинтай байх юм бол байгаа өөхөө аль болох удаанаар нөөц болгон ашиглана. Тийм болохоор та хүний тархи нь болохоор булчингаа багасгах процессыг явагдуулдаг. Тэр катаболизм гэдэг ордог. Энийн эсрэг энийг зогсоохын тулд BCA хүмүүс уудаг. Тэр нь болохоор яг энэ катаболизмыг зогсоогоод булчинг хамгаалдаг гэсэн үг. Ингэсэн цагт та өөхөө яг цэвэр энерги болгож хувирж байгаа гэсэн үг. За одоо яг орцны талаар ярих юм бол өөх шатаагч нь одоо эрүүл биеийн ямар ч муу нөлөөгүй өөх шатаагчны орцны талаар ярих юм бол та одоо худалдаж авахдаа ард нь байгаа зүйлсээс харахад ногоон цай болон кофений хамт орсон байх хэрэгтэй. Тэр нь болохоор бодисын солилцоог сайжруулдаг. Одоо цусаар цус шингэлдэг, судасанд наацсан өөхийг хөдөлгөөнд оруулж бодисын солилцоонд оруулдаг тийм онцлогтой. Тэгээд тэрнээс гадна эрдэнэс бодис буюу одоо металл, хром гэдэг металл орсон байвал зүгээр байдаг. Тэр нь болохоор цусан дах чихрийн хэмжээг тогтвортой байлгадаг. Одоо та жишээлбэл өнөөдөр гоё мэдмээр санагдаад нэг шоколад юм ямар нэгэн мэдгэд тэр чинь шууд чихэр болж хувираад цусны чихрийн хэмжээ маш огцом дээшлээд тэрнээсээ болоод хүн инсулин гэдэг гормон ялгаруулдаг. Тэрнтэй адилхан тэр хэмжээг нь барихын тулд одоо юм идэхэд шууд их дээшээ цусны хэмжээ, цусан дах чихрийн хэмжээ дээшлүүлэхгүй тулд хром гэдэг ямиг орсон байвал зүгээр байдаг. Тэгэх юм бол таны цусны хэмжээ цусан дах чихрийн хэмжээ ерөнхийдөө тодорхой хэмжээгээр тогтвортой байна гэсэн үг. Тэгээд хамгийн сүүлд нь карнитин, L-карнитин гэдэг тийм нэг уурагтай төстэй молекул байдаг. Тэрнийг бас хүмүүс ууж болдог. Тэр нь яадаг вэ гэхээр тэр нь ядралтын эсрэг, ядаргааны эсрэг одоо та нөгөө хасах калоритой явж байгаа болохоор ерөнхийдөө байнга жоохон ядрах тийм юм гарах болно. Тийм болохоор карнитин уусны тохиолдолд ядралтын эсрэг үйлчилдэг, бас төвлөрөл сайжруулдаг. Энэ яг яаж ядралтын эсрэг үйлчилдэг вэ гэхээр карнитин нь хүний биед ороод лизин болон метионин гэж хоёр амино хүчил болж хувирдаг. Тэр нь ядралтын эсрэг үйлчилдэг. Одоо жишээлбэл метиониныг бусад өөр хэдэн амино хүчлүүдтэй нийлүүлээд хүн биедээ өөрөө креатин үүсгэдэг. За тэгэхээр энэ бол яг цэвэр эрүүл мэндэд хоргүй байхын гаралтай өөх шатаагчны орц гэсэн үг. Үүнээс гадна одоо юу гэдгийг янз янзын эм тариа янз янзын юм бас зарагддаг баг. Монгол ялангуяа Европт бол хориотой.
Тэр нь болохоор зарим юм дээр нь одоо юу гэдэг вэхээр та зүгээр энийг ингээ өдөртөө ингээ уух юм бол одоо хоолны өмнө уух юм бол та өөхөө хайлуулна, өөхөө шатаана, янз янзын амлалтууд зөндөө бичсэн тийм бүтээгдэхүүнүүд хаасаагүй байдаг. Гэхдээ та зүгээр ингээ логикоор бодоод үзэх юм бол хэрвээ та өөхөө хайлуулна гэдэг чинь энерги зарцуулна гэсэн үг шүү дээ. Одоо та жишээлбэл одоо маск аваад ингээд хариулын тавг дээр тавихад бол хайлахгүй шүү дээ. Тэрний чинь та заавал энерги зарцуулж хариулын тавгаа халааж иж маск нь хайлна. Тэрнтэй адилхан таны биеийн өөх чинь бас тэгж энерги зарцуулсан үед хайлна гэсэн үг. Тэгэхээр зүгээр байж байгаад ямар тийм өмнөх шаардлагуудгүйгээр ямар нэг юм уух юм бол нэгдүгээр үйлчлэхгүй байж магадгүй. Хоёрдугаар үйлчлэх юм бол тэр их биеинд хортой зүйл байж магадгүй гэсэн үг. Яагаад гэвэл жишээлбэл одоо зүгээр байж байгаад таныг тураана гэсэн тиймэрхүү бүтээгдэхүүнүүд ямар нэгэн им дотроо агуулсан байж магадгүй. Одоо жишээлбэл зүрхний им ч юм уу тиймэрхүү юм агуулсан байж магадгүй. Тэрнийх нь гол учир нь болохоор та одоо таны зүрхний цохилт минутанда 60 байхад тэр имийг ууснараа минутанда 80 чул тойрд юм уу? Тэгснээрээ таны ерөнхий одоо өдөртөө зарцуулдаг ерөнхий шатаалт нь калорийн шатаалт нь жоохон нэмэгдэнэ гэсэн үг. Өөрөөр хэлбэл та байнга хүний ажилтдаг булчин чинь одоо зүрх шүү дээ. Тэгэхээр зүрх нь илүү их ачаалттай ажиллахад та өдөртөө илүү их энерги зарцуулна гэсэн үг. Гэхдээ зүрхний имийг одоо өвчтөө зүрхэнд зориулсан имийг эрүүл зүрхэндээ яаж ч уухаар тэр нь бол хүний биед маш хортой зүйл. Одоо та тэрнээсээ болоод зүрхний өвчтэй болно гэсэн үг. Тийм болохоор би тийм им орсон юм уу ямар нэгэн тийм элдв бодис орсон өөх шатаач бити хэрэглээрэй гэж хүсэж байна. Тэрнээс гадна өшөө бас бүр өөр янз янзын юм гэх юм бол одоо стероид, гормон орсон тиймэрхүү өөх шатаачнууд бас байдаг баг. Тэд нар бол бас биеинд эрүүл мэндэд хортой. Тийм болохоор тиймэрхүү юм хэрэглэхгүйгээр яг ийм эдгээр орцуудыг орсон. Та одоо худалдаж байхдаа араас нь уншаад одоо ногоон цайны хамт хэд одоо green tea extract гэдэг юм уу? Хром болохоор одоо chromium ингэж бичсэн овцтой өөх шатаачуудыг аваад тэгээд та мэдээж тодорхой хэмжээний одоо фитнесээр хичээлд ялангуяа эрэгтэй хүмүүс нь бол мэдээж нэлээд их булчинтай байгаа. Тэгээд булчингаа хадгалахын тулд гэхээр BCAA давхар уугаад энэ хоёрыг холбилцуулаад өмнө тавьсан шаардлагаараа одоо хасах баланстай гаргаад тэгээд кардиогоо хийгээд заавалчгүй одоо бэлтгэлээ тураах процесст оруулахын тулд одоо юу гэдэг нь 10 давталтайгаар ордог дасгалаа 15 орох шаардлагагүй. Зүгээр ордгоороо ороод бэлтгэлээрээ булчинтай хүнд ачаал өгдгөөрөө өгөөл тэрнээсээ гадна нэг удаа 7 хоногт ядаж кардио хийхэд та амжилттайгаар өөхөө шатаагаад булчингаа авч үлдэнэ гэсэн үг.